Эдийн зүгээр үү? Тэ шаар та. Зүгээр ээ наа зүгээр. За амжалт. Миний хөө. Эт хөө. Ивэлээ. Оо ийж ингэ шиг босороо миний ах. Оо нүд нь нэгдэхгүй нь. Өнөөдөр идний цэцэрлэг хүл бөмбөгтэй болох уу? Дотоороо юм. Хүл бөмбөгийн хабин тамир овч юмсаа. Аа. За. Аа. Яа чам би. Муухай штэ нэг газар чаа. Эй. I am a bunny. Засан байтгаан уу? Шинэ влогта тавтай морил. За өнөөдөр хэсэг чинь блог хий хас өдрийн. За өглөөнөөс хойш гэрийнхаа дөрвөн цэргийг альманд нь мордуулчаад. За тэгээ өнөөдөр би нэг өдөр хүүхдүүдээ жоохон нөгөө эрт автдаггүй. Жоохон завтай байх өдөр. За тэгээд энэ өдрөө юу яая гэж бодоод. Нөхрөө одоо нэг өдөр ч гэсэн баярлуулъя гэж бодоод. Тэгээд нөхөртөө өдрийн хоол бэлдээд тэгээд ажил руу очё гэж бат чинь. Тэгээд влогта мань хамт байгаараа. За түрүүн өдөр алган өөрхи гадуур хоол иддэг өдрийн цагаараа. Тэг өнөө өглөө би гарахт нь хараач өдөр юу идэх юм гисэн чи. Оо юу идэх үү одоо тэгэл тэр хаваараа өдөр алган тэр аяга хоолыг идсээр хагаад одоо бүр юу идэхээч мэдхээ байчаад байна гэдгийггүй. Тэгэхээр оо за тэгвэл нэг удаа ч гэсэн гайгүй ингээд завтай. Үдээс хойш хүртэл завтай энэ өдрөө нөхөртөө халуун сайхан хоол бэлдээд за тэгээд сайхан цай чанаад тэгээд аваачаад үгүй гэж бодчих. За тэгээд цаашаа нөгөө өдөр алхан ерөнхийдөө Япон хоол те янз бүр Япон хоол аягүй хиддэг юм чинь. Монгол хоол хий. За монгол хоол хийхдээ бас авж явхад амар замд нэг их хөрөөд хөрсөн ч гэсэн бас нэг муухай болоод ахгүйгээр итчих хоол юу байдгүй гэж бодож хаад хуйшуур хий гэж бодож байна. За хуйшуур хийхдээ юу тосонд харихгүйгээр шар тосонд тайраад тэгээд шар тосонд тайрсан ядаргаа тайлах сайхан хуйшуур хий гэж бодож байна. Яг ямар нэг таригдчих байна. За окей тэгээд одоо ингэ тос тосны ойх гэдэг ааш тий. Тэгэхээр
Тэгээд шар цэцэг айгүй хурц гэж боддог байсан. Тэгээд гэсэн чинь ерөөсөө тийм хурц биш. Жижигхэн цайны халбоон дээр аваад амандаа хийчихвэл бол дараа хайлаад тэгээд явчихна. Би чинь өглөөд ингүүнээдээ дандаа шар цэцтэй уяас хаа шидэр чанж өгдөг байхгүй. Тэгээд өөрө тэрнээсээ ингээд нэг жижиг халбайг амандаа хийгээд тэгээд явчихна. Энэ амир зүгээр таг байгаас энэ нөгөө нэг зүгээр таг тагалчаар чинь ингээд битүү нөгөө нэг уур савсаад аягүй хэцээд байгаа шүү дээ тий. Ийм энэ кошорны юм уу юм хайх. Амжуулаад гэрээс гараад ирлээ. Гэхдээ яг 12-т нь бас очиж амжихгүй юм шиг байна. 12, 15 болох юм шиг байна метроноос буухаар. Тэгэхээр цаа чи одоо намайг хаяа гараа авчихад дэ юу ч гэсэн зүгээр би очиж шүү гэд хэллий гэж бодож байна. За түрүүгийн ажлын гадаа ирсэн байна. За Токио хотын төв маш олон одоо төрлийн компани, офис байдаг одоо ийм гудамж байгаа. Зөндөө олон компаниуд за эдгээр том байшингуудад одоо офис түрээслээд ингээд байдаг. Ерөнхийдөө одоо нэг байшнаа нэг компани офис гэлгүйгээр маш олон төрлийн компани давхар давхраар нь ингээд авцсан үйл ажиллагаа явуулаад байж байгаа. За Япон хүмүүс хөвчлэн костюмтай ийм гудамжаар явж байгаа харагдчихэв. За бүгдээрээ цаанда орох гээд зарим нь цаанда орчоод явж ах шиг байна. Цайны цаг бол 12-оос ихэвчлэн 1-ийн хооронд, за эсвэл 1-ээс 2-ийн хооронд ингэж байж байгаа. Өгөөлт байгаа юм шиг харагдаадсэн да яг ажилласаа гарч ирсэн үү? Яа. Оос хойлоо 1:30 уртсан. За. Энд цугаад юм идэх юм уу? За яаш яа. За. Чи юу идэх гэж бодож ирсэн? Токио хотын төвд бол хөтөлгч шинэ хард амар гоё ингээд боломжинд нь хэсэг газар сайн стрит фуд юм шүү угаасаа кофе мафи яа зарсан яа тэгээд юм уу вай тэр чи ууг нь юу яах хэвтэй байц тээ зээ цохош хэрэгтэй сахгүй дүн уу болох юм байна шүү Ой. Та гайх байна уу? Гой нартай. Салаад юм уу? Тий. Хүмүүс гайх цаа болоо. Токио хотын гудамжинд хуушур идэг. Анаа ч хүн чи гэрээсээ хоол авчирч иддэг юм байт юм. Гадар хоолж байгаа юм хоол. Тэгээд үлдэний жоохон зөв комбинигийн тэр нэг
хэдэн өдрийн хоол шигнуудаа идэл бол. Төвөндөөс л амар. Яг нэг бичлэггээ юм идэт хад хүмүүс байхад. Энэ порт нь манзаад юм шиг мууштай анзаар бит хаваацтай. Андаа ингээд юм харж чадгүй шүү. Ахад ингээд хараагүй юм шиг. Маш наривч дуртайгаар хартаг юм шиг. Тэгвэл нэг л хэвэн юм биш байх юм бол шууд ажирласан. Тэгэл одоо энэ. Бүгдээр ингээд кинонд гарч шиг ингээд нэг хэвэн юм дэрч байгаа шүү. Тэгэл тэр нь жоохон зөрчил юм бүгдээр ингээд ажиллах юм яасан болох. Зам болохоор хэлчихсэн юм гэж. Одоо ингэ дэлбэлцсэн гэдэг дэлбэлцсэн хэрэгтэй юм шиг. Би ч сакураны мад үзүүлдэг. Яагаад ч үгүй. Дэлбэлцсэн үү? Эдгээр бүгдээр том том авснаа. Гэхдээ нэг том компани хуш хинжиж байгаа юм байна. Зүгээр нэг том авснаа. Тэгээд түрээсээ л авсан. Энэ төрөлд байсан бас том үгтэй илэрхийлэх юм шиг байна. Та хүнийг одоо сайхан хоолоор дайлсан учраас бичсэн таг авч үгээ. Юу ий? Саний цагаар замыг хаагаад амардаг гэсэн. Ааха. Уустай зориулсан. Ааха. Аа, Urban Trace гэж байна шүү дээ. Тэгээрээ 11-с ажлын өдөр бол 11-с 11-д чигэд. Hello, I'm eating ice cream. Hi, Anna. Hi. Чи ямар ice cream идэж байгаа? Strawberry. Strawberry ice cream тий? Ям яана. Чи цэцэрлэг дээр хоолыг идсэн юм уу? You have your phone? Yes. Now cat. За ингэж нэг өдөр дууслаа. Төрөөдөр очичаад 2 найз охинтойгоо уулзаад суужгаад тэгээд юу яач вэ? Ивэлэг авах цагаалаад ивэлэг аваад гэртээ ирж байна. За одоо ингэсгээд ингүнэ өдөр үнжилсээсээ ирнэ тий. Тихэл. Тэгээд ингүнэг аваад орой хоолоо хийгээд тэгээд ингээ магадгүй дуусах гээ. Тэг өнөөдөр влог юм аа утсан хүмүүс баярлалаа. Bye bye гэж. Bye bye гинглэйдэ. За тэгээ чи нөгөө subscribe хийгээрэй гэж. Subscribe хийгээрэй. The mama love you.